Gurudev Shubha Shubha from Амстердамаас асуусан байна. Asked on Instagram, Таны бодлоор амжилт гэж юу вэ? Хэзээ амжилтанд хүрлээ гэж хэлж чадах вэ? Succeeded in life? Амжилт хэзээ нэгэн өдөр хүрдэг зүйл биш. Амжилт амьдрал туршид үргэлжилдэг. Тийм биш үү? Миний хувьд аз жаргалтай өнгөрүүлсэн өдөр бүр амжилттай өдөр. Миний хэлж байгааг ойлгож байна уу? Үл арилах инээмсэглэлтэй байсан өдөр бүрийг амжилттай өдөр гэж хэлж болно. Та бүрэн өөртөө итгэлтэй байсан, өөртөө бүрэн дүүрэн итгэлтэй байж юунаас ч айгаагүй тэр өдрөө та өөрийгөө амжилттай байлаа гэж хэлж болно. Пунам асуусан байна. Би шаргуу хөдөлмөрлөдөг ч амжилтанд хүрээгүй. Надтай хамт эхэлсэн зарим хүмүүс надаас илүү байгаа. Би тэдэнд атаархаагүй л дээ. Гэхдээ өөртөө санаа зовж байна. Надад туслаач. Санаа зовно гэдэг нь өөрийнхөө боломжоо мэдэхгүй байна гэсэн үг. Та өөрт тулгарч буй бэрхшээлээс хамаагүй илүү. Би тулгарч буй сорилтуудаас хамаагүй том, илүү хүчтэй гэдгээ санах хэрэгтэй. Сэтгэлд энэ ганц афоризм байхад та тэдгээрийг давж чадах бөгөөд хүчирхэг мэдрэмжтэй байж амжилтанд хүрэх нь гарцаагүй. Снеха асуусан байна. Амжилт аз шаргуу хөдөлмөр хоёрын нэгдэл юм шиг санагддаг. Амжилтын хэдэн хувь нь азтай холбоотой байдаг вэ? Азаа хэрхэн нэмэгдүүлэх вэ? Аз бол бэлэг. Та өөрөө олчихдог зүйл биш. Тийм үү? Гэсэн хэдий ч таны амьдралд илүү их аз авчрах боломжтой зүйл бий. Энэ нь ариун сэтгэлээр бусдад туслах. Мөн бясалгал бас танд аз авчирдаг. Та өөрөө мэдрэх болно. X өдрийн турш бясалгал хийнэ гэж өөртөө амла. Тэгээд таны энерги эерэг болж байгааг та анзаарна. Эерэг энерги илүү их азыг татах нь дамжиггүй. Барат асуусан байна. Амжилтанд хүрэх дөт зам бий юу? Амжилтанд хүрэх дөт зам таны амжилтыг мөн богиносгох болно. Үүнийг санаарай. Хурдан баяжихыг хүсдэг хүмүүс ямар хурдан эргээд урууддгийг та мэднэ. Анзаарч ирсэн үү? Түүх ийм үйл явдлуудаар дүүрэн байдаг. Та хурдан мөнгө олохыг хүсдэг. Түүнээ олдог. Гэхдээ дараа нь яг тийм хурдаар буцаад алддаг. Тогтвортой байж аажмаар дээшилсэн дээр. Ушаа Шри болон Рашми асуусан байна. Хүүхдүүд минь өсөж том болоод амжилтанд хүрэхэд ямар боловсрол хэрэгтэй вэ? Үүнийг хангахын тулд эцэг эхийн хувьд бид юу хийх ёстой вэ? Хүний үнэт зүйлс. Тэдэнд хүний үнэт зүйлсийг заа. Тэдний сайн сайхан чанарыг хөгжүүл. Тэдний өвлөн төрсөн сайхан зан чанарыг нь нэмэгдүүлэн тэтгэх хэрэгтэй. Хүүхэд бүр энэ дэлхийд маш сайхан чанартай төрдөг. Хаа нэгтээ түүнээ гээчихдэг. Зөв зохистой боловсралгүйгээс түүнээ бид алддаг. Сайн сайхан зан чанар маш чухал. Кембрижийн их сургуулийн Одиша болон дэлхийн өнцөг булан бүрийн олон коллежийн оюутнуудаас ирсэн асуулт. Ямар мэргэжил надад тохирохыг хэрхэн мэдэж шийдвэрлэх вэ? Би ирээдүйдээ эргэлзэж байна. Оюутан байна гэдэг бол олон талын авьяасаа хөгжүүлэх цаг. Та инженер. Эсвэл бизнесмен болохоор мэргэжлээ сонгосон гэж бодъё. Гэхдээ таныг өсөж томорхын хэрээр карьерийн төлөв, үнэ цэн өөрчлөгдөнө. Нэг үе эмчийн карьер маш их цэцгэлж олон хүн эмч болж байсан. Гэвч өнөөдөр тиймгүй. Өнөөдөр олон эмч нар ажилгүй байгаа. Тиймээс та олон талын авьяастаа итгэх хэрэгтэй. Тэгээд. Юу ч хийхэд бэлэн бай. Малгай чинь олон үүдтэй байх юм. Хэрэв нэг мэргэжил тохирохгүй бол та өөр зүйл хийх боломжтой байх ёстой гэсэн үг. Өөртөө итгэх итгэл бол таны карьерийн нууц. Хэрэв та өөртөө итгэлтэй байвал ямар ч мэргэжил сонгосон бай та амжилтанд хүрч чадна. Энэ итгэлийг бясалгалаар олж авдаг. Мумбайгийн амьдрах урлагийн сургуулийн Кирта Пателээс ирсэн асуулт. Ажил мэргэжлийн тал дээр эцэг эхийн санал минийхтэй зөрөлдөж байвал яах вэ? Бид мөрөөдлөө дагах уу эсвэл тэдний мөрөөдлийг биелүүлэх ёстой юу? Хэрэв эцэг эхийнх тань мөрөөдөл таны мөрөөдөлтэй хэт зөрчилдөхгүй бол тэднийхийг дагаж болно. Харин таны хувьд огт хүлээн зөвшөөрөгдөхгүй гэж үзэж байгаа бол өөрөөр хэлбэл эцэг эхийн хэлж буйг та огт хийж чадахгүй гэж бодож байвал өөрийн мөрөөдлөө дагасан дээр. Гэвч бид ихэвчлэн хамгийн хялбарыг сонгох хандлагатай байдаг. Гэтэл эцэг эхчүүд та нараас жаахан шаргуу хөдөлмөрлөхийг л хүсдэг. Хэрвээ та шаргуу хөдөлмөрлөхөөс зайлсхийж байгаа бол юу ч хийсэн амжилтанд хүрэхгүй гэж би хэлнэ. Учир нь та хамхуул шиг л өнгөрөх болно. Харин энэ нь зөвхөн таны хүсэл, эсвэл хүсэл эрмэлзэл, эрч хүч, авьяас чадварын тухай бол үнэхээр хүсэж буй зүйлээ сонгоорой. Харшийн асуулт. Энэ замыг сонгоход танд юу нөлөөлсөн бэ? Эцэг эх гэр бүлээ хэрхэн ятгсан бэ? Энэ маш урт бөгөөд үнэхээр сонирхолтой түүх. Энэ тухай дараа ярьж болно. Гэхдээ үнэндээ юу гэж би гүрүү байхыг сонгоогүй. Би тохиолдлоор гүрүү болчихсон. Ийм л зүйл болчихсон. Хэрвээ би гүрүү биш байсан бол би юу хийх байсан бол би зөндөө зүйл хийж чадна. Би сайн тогооч байж чадна. Би сайн халамжлагч байж чадна. Уран бүтээлч, жүжигчин би маш олон зүйлийг хийж чадна. Тиймээс бид өсч томрохын хэрээр олон сонголттой байх ёстой. Тэгж байж ажил мэргэжилдээ санаа зовохгүй байх юм. Карьер бол мөнгө олох, нийгэмд байр суух олох л явдал, тийм үү? Та юуны төлөө карьер хүсэж байгаа юм? Нийгэмдээ хувь нэмрээ оруулах эсвэл түүгээрээ амжиргаагаа залгуулах. Тэгээд танд маш олон сонголт байгаа. Танд олон сонголт байгаа ч эдгээрийн аль нэгийг нь сонгоход та өөрөө бэлэн үү? Энд л бид уян хатан байх ёстой юм. Олон талт авьяаслаг оролцоотой байна гэсэн үг. Танд олон авьяас байгаа гэдгээ мэдэх хэрэгтэй. Миний юу гэх гээд байгааг ойлгож байна уу? Өөрийн авьяас чадвараа хөгжүүл. Dexterous talents. Португалийн Белиза асуусан байна. Би өөрийн хүсэл тэмүүллээ цалингийн чек болгочихсон. Гэтэл одоо тэр маань тогтворгүй байна. Хүн дуртай мэргэжлээ сонгох хэрэгтэй юу эсвэл өндөр цалинтай ажил сонгох уу? Хэрэв санхүүгийн асуудал санааг чинь зовоож байгаа бол сайн цалинтай ажил сонгосон дээр. Хүсэл тэмүүллийн хувьд та яадаг ч байсан хийж л таараа. Та үүнийг цөлөө цагаараа хийж болно. Далласын Мегагаас асуулт ирсэн байна. Би компанийн амьдралаас вайрагьяд хүрсэн. Би үнэлгээ эсвэл магтаалын төлөө ажилладаггүй. Гэтэл дарга нар маань миний вайрагьяг үнэлдэггүй. Би оюун санааны өсөлт болон карьераа хэрхэн тэнцвэржүүлэх вэ? Вайрагья гэдэг нь сонирхолгүй байна гэсэн үг биш. Шунал хүсэлгүй байна гэдэг нь сонирхолгүй байна гэсэн үг биш. Энэ бол үйлдлийн өөрийн хийсэн үйлдлийн үр дүнд автахгүй байх л явдал юм. Энэ утгаараа та маш их урам зоригтой байдаг. Хэрвээ та оюун санааны зам мөр дээр байдаг бол өдөр бүр 20 минут хагас цагийг оюун санааны мэдлэг, бясалгал, мэргэн ухааны мэдлэг сонсоход зарцуулаад та урам зоригоор хэзээ ч дутахгүй. Хийж буй хамгийн өчүүхэн ажилдаа ч урам зоригоор дүүрэн байгаагаа олж харах болно. Энэ бол бясалгалын мэргэн ухааны нууц. Мэрилендийн их сургуулийн Лакшмигаас ирсэн асуулт. Эмэгтэй хүний хувьд амжилтыг хэрхэн тодорхойлох вэ? Хэрэв би гэр бүл зохиохын тулд карьераа завсарлага авбал энэ нь миний карьерыг удаашруулна. Хэрэв би карьертаа анхаарлаа хандуулбал гэр бүлээ алдах болно. Би хоёуланг нь хэрхэн тэнцвэржүүлэх вэ? Юуны өмнө та хоёуланг нь хийж чадна гэдэгтээ итэг. Эргэн тойрноо хар л даа. Гэр бүлээ маш сайн авч яваа хэрнээ карьертаа ч амжилттай олон эмэгтэйчүүд байдаг. Towering career too. Та хоёуланд нь хүрч чадна гэдэгтээ итгэх хэрэгтэй. Хэрэв та аль нэгийг нь сонгоно гэж бодож байгаа бол өөрийгөө аль хэдийн сулруулсан гэсэн үг. Та хоёрдмол байдалд байна гэсэн үг. Та үүнийг боломжгүй гэж бодож байна. Та зөвхөн нэг зүйлийг биш, 100 зүйлийг хийх чадвартай гэдгээ итгэх хэрэгтэй. Үнэн хэрэгтээ та яг итгэх үедээ үүнийг бодит болгож байдаг. Өмнөд Африкийн Йоханнесбург хотын Друпал асуусан байна. Би сүүлийн 15 жил мөрийтэй тоглоомын салбарт ажиллаж байна. Хүмүүст сөргөөр нөлөөлж байгааг нь харж байгаа. Энэ салбарт байх нь буруу юу? Энэ миний оюун санааны өсөлтөнд нөлөөлөх үү? Би энэ салбараас гарах ёстой юу? Хэрэв ухамсарт нь таныг буруу салбарт байна гэж хатгаж байгаа бол өөр олон салбар байна. Энэ бүхэн таны сэтгэлгээнээс хамаарна. Сэтгэл тань үүнд автсан уу? Эсвэл түүнээс ангид байна уу гэдгээс хамаарах юм. Хэрэв та бүрэн ангид байж үүнийг зөвхөн ажил гэсэн сэтгэлээр хийж түүнд автахгүй байвал эндээ байсан ч зүгээр. Into this, then it doesn't matter. Yeah? Харин ухамсарт нь үгүй ээ, илүү дээр ажил хийх хэрэгтэй гэж байгаа бол өөр олон ажлын байр байгаа. Та бизнес эрхэлж болно, та борлуулалтын ажилтан байж болно. Өөр юу ч байж болно. Маш олон гарц боломж байгаа. Та өөр ажил хайж чадна. Daniel from the University Калифорнийн их сургуулийн Даниэлийн асуулт. Илон Маск болон Стив Джобс нар илүү захирангүй удирдлагын хэлбэр бүхий тэрбум долларын компаниудыг байгуулсан. Гүйцэтгэх захирлууд амжилтанд хүрэхийн тулд балмад ханддаг. Корпорацийн ертөнцид хайраар захирах уу, айдас хүйцээр удирдах уу аль нь дээр вэ? A bit of both. Зөвхөн нэг төрлийн хүмүүс байдаггүй учраас хоёулаа багахан байх хэрэгтэй. Аливаа компанид айдаст хариу үйлдэл үзүүлдэг хүмүүс байдаг. Тэднийг ажиллуулахад айдас илүү тохирдог. Ажил биелүүлэх хугацаа зэргийг хатуу тогтоосноор тэд сайн ажилладаг. А гэтэл бас хүсэл тэмүүлэлтэй, хайр хүндэтгэлтэй, хариуцлагаа ухамсарлан ажилладаг өөр олон хүмүүс байдаг. Тэгэхээр аль ч салбарт та үүнийг зөвхөн нэг аргаар хийх ёстой гэсэн дүрэм байхгүй. Хүмүүс олон янз байдаг учраас та олон аргыг ашиглах хэрэгтэй. Хүмүүс олон янз, бидний сэтгэл өөр өөр, бидний мөн чанарууд өөр. Тэгээд танд бүгдээрээ хэрэгтэй, тийм үү? Тиймээс Энэтхэгт бид гэж хэлдэг. Ямар ч нөхцөл байдлыг зохицуулах дөрвөн арга байдаг. Заримдаа танд айдсын саваа хэрэг болно, заримдаа та ятгаж, итгэл үнэмшил төрүүлэх хэрэгтэй, заримдаа та ятгана, заримдаа хүнийг хайр энэрлээр магтаж ажиллуулна. Энэ бүхний ард ердөө хүний үнэт зүйл л байх ёстой. Айдсын саваа эсвэл нөхцөл байдлыг даван туулахаар захиран дарангуйлах нь таны хамгийн сүүлийн арга л байх хэрэгтэй. Зөвхөн нөхцөл байдалд сахилга бат ахиц дэвшил авчрахын тулд л үүнийг хийж болно. Харин өдөр бүр ийм хатуу чанга байвал хүмүүс залхаад танаас зугтах болно. Тиймээс танд лууван ч саваа ч хоёулаа хэрэгтэй гэсэн үг. Jim-ээс ирсэн асуулт. In the US is asking. Сайн үр дүн гарна гэж мэдсэн үедээ л ихэнхдээ би өөрийгөө 100% зориулдаг. Хэрэв сайн үр дүнд хүрэхээргүй бол би 100% зориулдаггүй. Үр дүнд анхаарахгүйгээр чадах бүхнээ хэрхэн хийх вэ? Өөрийнхөө ухамсрыг сонс. Listen to your own conscience. Сэтгэлдээ өө би 100% хийсэнгүй гэж байна уу? Эсвэл би 100% хийсэн гэж хэлж байна уу? Харин дараа нь үр дүн нь ямар ч байсан хүлээн зөвшөөр. Гэхдээ үргэлж л хойшоо харалгүй урагшлах хэрэгтэй. Keep looking back all the time. You learn and you move. Суралцаад урагшлах хэрэгтэй. Цаг хугацаа дэндүү богино, маш хурдан өнгөрч байгаа учраас зааварлаад л суугаад байх цаг байхгүй. Тийм үү? Irfan Khan Ирфан Ханы from асуулт. NIT Srinagar in Kashmir is asking, Кашмирын нөхцөл байдал ажилд олоход тийм ч таатай биш байна. Би Кашмираас явж илүү сайн ажилд орох эсвэл Кашмирыг сайжруулахын тулд сайн зүйл хийж үлдэх хоёрын хооронд гацаад байна. Би юу хийх вэ? Богино хугацаанд бол өөр газар сайн ажил олж чадвал явж болно. Гэхдээ дараа нь та хүсэл тэмүүлэлдээ хөтлөгдөн хэзээ ч буцаж ирж болно. To work for Kashmir and to uplift the people of Kashmir. Таны хүсэл эрмэлзэл Кашмирын төлөө ажиллах, Кашмирын ард түмнийг өөдрөг болгох бол ирээдүйн олон боломжуудыг олж харж болно. Өнөөдөр ч гэсэн та эргэн тойрноо сайн хар. Кашмирт ч гэсэн том боломжууд зөндөө бий. Төрлөх нутгийнхаа ард түмнийг өөдрөг болгох, ажил хийх хүсэл тэмүүллээ дагах хэрэгтэй гэж бодож байна. Рупали болон бусад олон хүмүүсээс ийм асуулт ирсэн байна. Бидний ихэнх нь ажилгүй болсон. Би 25 жил ажилласан ажлаа ковидын улмаас алдсан. Одоо би итгэл найдваргүй, бас их гутарч байна. Үүнээс гарахын тулд би юу хийх вэ? Үргэлжлүүлэн хайгаад л бай. Та ажил олно. Үгүй бол амьдралаа тэтгэх өөр арга замуудыг бод. Үүнд гол нь та үүнийг хийж чадна гэдэгтээ итгэх хэрэгтэй. Та хямралаас гарах болно. Мөн бясалгал, амьсгал, мэдлэг, мэргэн ухаан зэрэг нь танд хэрэгтэй байгаа дотоод хүч чадлыг өгөхөөс гадна таны дотоод зөн совингийн чадварыг сэргээдэг. Барбара Россын ирсэн асуулт. Хүний жинхэнэ зорилго нь тэдний дарма гэдэг. Бидний дарма ажил мэргэжил хоёрын хооронд ямар холбоо байдаг вэ? Миний дарма дургүй ажил маань байж болох уу? Зарим ажил эхэндээ тааламжтай мэт санагдаж байснаа дараа нь таалагдахаа больчихдог. Та алюминий бялуунд дуртай байлаа. Тэгээд алюминий бялууг өдөр бүр идсээр байвал сар хүрэхгүй хугацааны дараа та түүнд дургүй болно. Үнэндээ та тэр бялууг бүр үзэн ядаж эхэлнэ. Тиймээс ажлаасаа баяр баясгалан олох гэж битгий орол. Таны ажилд нь таны баяр баясгалангийн илэрхийлэл байх ёстой. Баяр баясгаланг та өөрийнхөө дотоодоос олдог. Урлаг, хөгжим, бясалгал, йог гэх мэт бүх зүйл танд баяр баясгалан авчирна. Бусдад туслахад та баяр баясгалантай болж байдаг. Хэрэв та бусдад туславал энэ нь танд баяр баясгалан өгдөг. Гэхдээ ажил мэргэжлийн түвшинд өөртөө хамгийн тохирох, танд хангалттай төлж чадах, хийх ёстойгоо л хий. Энэ бол таны дарма. Сандхьягийн асуулт. Хэрхэн бусдын амжилтанд атаархахгүй байх вэ? Ялангуяа тэднийг сайн мэддэг бол. Зүгээр л амьдралыг хар. Энэ гариг дээр маш олон хүн амьдарч байсан. Клеопатра, агуу Александр амьдарч байсан. Маш олон ийм агуу эрэгтэй, эмэгтэй хүмүүс амьдарч байсан. Тэгээд тэд бүгдээрээ тэдний хувьд хүрсэн хамгийн эцсийн цэг нь булш. Тиймээс таны атаархаж байгаа хүн ч гэсэн энд үүрд үлдэхгүй. Нэг өдөр тэд бас газар доор орно. Тийм үү? Газартай нэгдэнэ. Энэ амьдралд бүх зүйл түр зуурынх гэдгийг мэдэх хэрэгтэй. Энд бүх зүйл зуурдынх. Таны амьдрал ч гэсэн та энд үүрд үлдэхгүй. You are in a transit Та launch, my дамжих dear. зураст байна, хонгор минь. Do you get jealous Тэнд хэн in the нэгэн transit тохилог launch сандал because дээр сууж someone is байгаа? sitting in a Та тэрэнд нь comfortable атаархдаг юм уу? chair? Or you don't Эсвэл get the танд chair, you сандал have to байхгүй stand, байгаа болохоор эсвэл in зогсож the байгаа да. airport? No, you Үгүй. don't mind Та үүнд because you тэгтлээ know дургуутсахгүй it's a учир нь энэ matter of few хэдхэн л minutes. минутын асуудал шүү дээ. And then you will Тэгээд та энэ get дамжин your өнгөрөх seat in the зурвасыг plane, өнгөрөөд right? онгоцондоо ороод In the суучихна, same тийм way, үү? Яг life үүнтэй when адилаар seen from a амьдралыг bigger томоор нь, perspective, том зургаар нь bigger харах юм picture бол энэ will бүх free you of атаа all this, жутуу, jealousy, үзэн ядалт, hatred, уур anger, хилэнгээс all ангижирч these negative emotions which become энэ so соёлт difficult хүн for төрөлхтний тэвчихэд civilized бэрх human болсон being to энэ бүх bear сөрөг сэтгэл will хөдлөлүүд simply алга disappear. болно. That Тийм is ч why this учраас энэ knowledge, мэдлэг, энэ wisdom, мэргэн ухаан амьдралд маш very чухал essential байдаг. in life, huh? How to Чадваргүй handle дарга an яах вэ? incompetent boss? Чадваргүй дарга яах шаардлагагүй. Харин түүнд баярла. Учир нь тэр чиний доторх ур чадварыг ил гаргаж байна. Хэрэв дарга чинь маш сайн байсан бол та тэгтлээ их чадварлаг байх шаардлагагүй болчихно. Одоо харин тэр таны дотоод ур чадвар бүхнийг ил гаргаж байна. How to handle lazy Залхуу teammates. багийнхантайгаа хэрхэн харьцах вэ? Залхуу хүнийг хөдөлгөх гурван зүйл байдаг. Нэгд тэдний эгог нудрах. Энэ нь тэдний уур хилэнг өдөөдөг. Дараа нь сорилт. Сорилт тэднийг идэвхтэй болгоно. Хоёр дахь нь хайр. Хайр тэднийг идэвхжүүлдэг. Гурав дахь нь айдас. Хэрэв багтайгаа хамтран ажиллаж багтайгаа хамт байхгүй бол багаас гарна шүү гэж хэлэхэд энэ айдас нь тэднийг үйлдэл хийхэд хүргэнэ. Өнөөдрийн энэ гайхалтай хариултуудад маш их We will have another баярлалаа. live AGA with Gurudev next Thursday. Tune in for the topics where you can vote and choose the topic of your choice. Thank you.